За, нэг хүнээс ямар үнэт цаасны компанид бүртгүүлэх вэ гэсэн ийм асуулт ирсэн байсан. Хариулт тулгууд энэхүү богинохон бичлэгийг бэлтлээ. За, миний хувьд бол Ard Securities үнэт цаасны компани Ard application-ыг ашигладаг. За, мөн саяхан веб хувилбар нь гарсан. За, хоёрт нь болохоор Голомт капиталд бас бүртгэлтэй. Гэхдээ Ard app-аа түлхүү ашигладаг. Одоо яагаад би энэ Ard app-ыг ашигласан гурван шалтгаанаа хэлье. Нэгт нь Ard application бол зөвхөн хувьцаа авдаг зардаг ийм app биш. Маш олон төрлийн бүтээгдэхүүнүүд байдаг. Хадгаламж, зээл, хувийн тэтгэвэр гэх мэт. Хоёрт нь та Ard application-ээрээ гүйлгээ хийх бүртээ Ardcoin-ы урамшуулал авах боломжтой байдаг. За, Ardcoin бол Монголын анхдагч ийм урамшууллын систем. Цагтаа 400 хүртэл төгрөг өсөж байсан. Өнөөдөр нэг 40 гаруй төгрөгийн ханштай байна. Тэгэхээр юмыг ээж мэдэхгүй. Үнэгүй зөвхөн болж л бай. За, дээрэс нь дебет картыг нь ашигладаг. Тэгээ карт уншуулах болгонд урамшууллын оноо ороод байдаг юм байна лээ. Хүүхдийнхаа нэр дээр бүртгэл үүсгээд хүүхддээ хувьцаа авах ийм боломжтой. Энэ маш их таалагддаг.